Хүн төрөлхтний хамгийн эртний, хамгийн хүчтэй мэдрэмж бол айдас. Тэгвэл хамгийн аимшигтай айдас юунаас үүсдэг вэ? Ктулугийн дуудлага. Энэ бол зүгээр нэг үлгэр биш. Энэ бол бидний мэдэхгүй оршихуй, сансар огторгуйн аймшиг. Номхон далайн гүнд нойрсож буй эртний бурхан. Хэрэв тэр сэрвэл хүн төрөлхтөн юу ч биш болно. Туулайн эвэртэй сувгаас үзээрэй. Ктулугийн дуудлага.